Covid-ийн улмаас нөхцөл байдал үнэхээр хүнд байгаа учраас яалцчгүй асуудлыг эргэн харах нь зүйтэй гэж засгийн газар дээр хэлэлцсэн байгаа. За өнгөрсөн онд бид энэ жилийн төсвөө батлуулахдаа 7 сарын 2021 оны 1 сарын 1-ээс төсөв болон орон нутгийн өмчийн байгууллагуудын одоо шимтгэл чөлөөлөлтийг зөвхөн ажилгүйдэл болон одоо тэтгэмжийн даатгал дээр бол чөлөөлөөд 1% нэмэгдлийг бол хэвээр нь хэрэгжүүлээд 9.5%-аар одоо нийгмийн даатгалын шимтгэлээ төлөөд явж байгаа. Учир нь төрийн албан хаагчид болоод төсвийн орон нутгийн өмчийн байгууллагуудад төсөв тасраагүй цалин хэвээр олгогдож байгаа учраас энэ шийдвэрийг гаргаад харин аж ахуйн нэгж байгууллагууд 7 сарын 1-ээс гэж одоо энэ шийдвэрийг гаргасан байгаа. Гэтэл ковидын нөхцөл байдал тухайн үед шийдвэр гаргахад ийм хэмжээнд хүрнэ гэдгийг бол хайрцангуй гайгүй болох байхаа гэсэн хүлээлттэй бид нар төсөө батлуулсан учраас яг одоо хүндрэлтэй байгаа учраас энэ асуудлыг хамтдаа одоо эргэж харах нь зүйтэй гэж засгийн газар зарчмын хувьд бол дэмжсэн байна. За төсвийн хувьд бол өнгөрсөн онд ч гэсэн бид 4 сарын 1-ээс авч хэрэгжүүлсэн арга хэмжээнүүд нийгмийн даатгалын шимтгэл чөлөөлөлт нь 690 тэрбум орчим төгрөг бол тооцоо одоо байгаа. Боёо бид нарын чөлөөлчихсэн үнийг бол авлагаар бид нар бүртгээд явж байгаа. Одоохондоо бол тэр мөнгийг өөрийн байгаа төсөв буюу одоо энэ сан дотроо зохицуулалтуудыг хийгээд хэрэгжүүлж явж байгаа. Хэрвээ одоо шийдвэр гарах юм бол 1 сарын 1-ээс байна уу 7 сарын 1-ээс байна уу тухайн одоо төсөв дотроо бид нар зохицуулалтуудыг хийх боловчиг цаашдаа бол авлагаар бүртгэгдээ зохицуулалтуудыг төсвийн хүрээнд хийх шаардлага хэрэгцээ үүснэ л гэсэн үг. Харин чухам цаг хугацааны хувьд энэ жилдээ бүрэн барагдуулах уу дараа жилдээ барагдуулах уу төсвийн одоо болцооноос хамаарч сангийн яамтай засгийн газар юу нэг шийдвэрлэж явна гэсэн ийм төлөв. Сангийн яамнаас яг энэ хууль дээр саналаа төсвийн тухай хуулийн 6.2-5-та энэ асуудлаас ойлдуулж авч үзээчээ гэдэг ийм саналыг бол албан ёсоор хөргүүлсэн байгаа. Хоёрдох нь энэ дээр нийгмийн хөдөлмөрийн нийгмийн хамгааллын сайдын багц дотор энэ асуудлаа зохицуулахын зүйтэй болов гэдэг ийм саналыг хэлж байна.